зам хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль тэгээд энэ бичил тээврийн хэрэгслийн шинээр хөгжиж байгаа сургууль скутер мопедийн энэ хууль бол анх одоо хууль санаачлагчийн зүгээс ажиллаж одоо өргөн барьснаас хойш 2 дахь хавартал хилцүүлж тэгээд сая их хурл маань гишүүд маань батллаа, эзлэн батллаа. Тэгээд хууль хэрэгжүүлэх хугацаанд сая энэ 7 сарын 1-ээс хэрэгжиж байгаа. За яг хууль бол батлагдах нэг өөр хуулийг хэрэгжүүлэх гэдэг бол засгийн газар за тэгээд хууль зүйн яам гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх үндэсний төв тээврийн цагдаагийн алба нийслэлийн засаг дарга гэдэг энэ субъектууд бол энэ хуулийг бол одоо хэрэгжүүлэхэд гол анхаарах ёстой. Тэгэхээр нийгмийн хууль учраас хуулийг хэрэгжүүлэхээр бас тодорхой хугацааны одоо бэлтгэл ийм үе шат тэгээд нэг жоохон цаг хугацаа хэрэгтэй байна. Манайд ч одоо ингээд нэг дугуйн зам гэдэг юм яг утгаараа хөгжиж байгуулагдаагүй, дугуйн зам хүрэлцээгүй. Тэгээ энэ байдлаас болоод одоо яг л дугуйн замтай болохын асуудал бол маш том асуудал болоод байна. Өнөөдрийг хүртэл ер нь иргэд за тэгээ тээврийн хэрэгслийн жолооч төрийн бас байгууллагуудаас надад санал ирээд ин л да. За ер нь энэ хуулийн хэрэгжилт ер нь жоохон таарах эхэлчлээ. Ер нь цаашдаа одоо яаж энэ хэрэгжилтэн дээр анхаарах вэ гэдэг. Тэгээд би бас холбогдох одоо яамд тэгээд нийслэлийн засаг даргын тамгын газар нэртэй холбогдож бас асууж сургалж явлаа. Тэд хэлэхдээ бол ер нь хуулийн хэрэгжилтэн дээр бол бид анхаарч ажиллаж байгаа. Бас иргэдэд бол мэдээлэл хүргэсэн. Түр хугацаагаар бол энэ мопед сурон скутерийг бол нэг хэсэг хугацаанд хориглох юм шийдвэр бол бас гаргаж үзлээ. Яг одоо явган үний зам дээгүүр мопед сурон скутер бол явж л байна. Гэхдээ бол энэ дээр одоо маш анхааралтай явж ажиглаж одоо бид нэр цохих арга хэмжээнүүдийг авнаа гэж хэлсэн байгаа. Тэгээд ер нь энэ хаврын чуулган бол нэлээд ачаалттай шахуу энэ замгүй л одоо хуралдаа боллоо гэж би бодож байна. Тэгээд олон одоо чухал нийгмийн болгон эдийн засгийн ач холбогдол өндөр. За тэгээд ер нь нийгэм тулгамдж байгаа олон асуудлуудыг шийдвэрлэх улс эх орны хувьд одоо бас эдийн засгийг одоо хүчрхэгжүүлж бас нэг эдийн засагт бас нөлөө үзүүлэхээс тийм хуулиудыг бол одоо санаачилж өргөн барьлаа. Маш олон хууль түүнийг дагаж орж ирсэн хуулийн төслүүдийг өргөн барьж бас олон ажлын хэсгүүд зэрэг ажиллаж ер нь л тэгэл байнгын орны хурал, чуулганы хуралдаа за тэгэл ажлын хэсгийн хуралдаа хилцүүлгүүд бас олон сонсголууд энэ төр явагдлаа. Тэгэхээр ер нь бол гишүүд их завгүй байлаа л гэж харж байна.